Таны ламын 5-аас 5-ын 5-аас 16 хүртэл үншээ. Гэнт хүний гар гарын хуруунууд гарч ирэн дэлүүний эсрэг талд хааны ордны ханны шаваасан дээр бичиж ихлүү бичиж байгаа гарын арыг хаан харуул дэхэд хааны зүс царай хуурч бодлууд нь түүнийг түгшээж ташааных нь үй сулрч өвдгөн хоорондоо шүргэлсэн чичирвэ хаан зурхаачид халдэч хөдөлгчдийг авчруулахар чан хашгирав. Хаан Вавилоны мэрэгдэд хандан энэ бичээсийг унш утгыг нь тайлбарлаж чадах хэнд ч болов нэг яга өнгийн дээл өмсгэж зүүнд нь алтан гинж зүүлгэж хаанчлын хурдах захирагчийн эрх мэдлийг өгөн гэвэ дэхэд хааны бүх мэрэгд орж ирсэн боловч тэд бичээсийг унш утгыг нь хаанд тайлж эсч чадва. Тиймээс бил Шазар хаан илүү ихээр дүгшиж царайн цонхи ихстэйсэн ч төвдлээ хаан хэдийгээр хаан хийгээд ихстэйсэн үг ярианы улмаас их хатан найрын танхимд орж ирлээ. Их хатан хэлэхдээ хаан төмөх наслах болтугай. Бас тухай бодлоо бүү төгсөөс үсчин бүү хөөргээ таны хаанчлалд арын бурхтын сүнстэй нэгэн хүн би эцгээ тань өдрүүдэд тэр хүнд сар улахан оюун бэлэг ба бурхтын мэрэгэн ухаантай адил мэрэгэн ухаан байгааг байгаа нь олдсон. Небухаднезар хаан эцэг тань зурхач илбэж халдэ ба төлөгч нарын ахлахчаар томилж байсан хаанаас Бельшазар гэдэг Бельшазар гэдэг нэрийг хайрлагдсан тэр Даниэл юр бусын сүнс мэдлэг оюун билэг мөн зүүдний тайлал учир битүүлэг юмсыг нээж хэцүү асуудлыг шийдвэрлэх зэрэг нь өвөгдсөн байсан. Даниэлийг одоо дуудах тун тэгвэл тэрээр тайлыг тайлбарлаж өгнө гэжээ. Тэгээд Даниэлийг хааны өмнө авчран хаан Даниэл хаан эцгийн минь Юдагаас авчирсан Юдагийн онцлогчдын хөвгүүдийн нэг Даниэл чи мөн үү? Чамд бурхны сүнс байгаа бөгөөд сар ухаан оюун билэг ер бусын мэрэгэн ухаан чамаас олдсон тухай би сонслоо. Энэ бичээсийг уншиж утгыг нь надад мэдүүлэхээр одоо мэрэгэн хүн зурхаач миний өмнө ирсэн боловч тэд үгийн утгыг айлтгаж ис чадва. Харин чи тайлыг өгч хэцүү асуудлуудыг шийдэж чаддаг тухай би өөрөө сонссон. Хэрэв чи энэ бичээсийг уншиж утгыг надад мэдүүлж чадвал чамд нэг яга дээл өмсөх үзүн чинь алтан гинж зүүлгэж хаанчлын 3 дахь захирагчийн эрх мэдлийг чи авах болно. Тэгэхээр өнөөдөр Даниэлийн 5-5-аас 16 хүртэл уншлаа. Бельшазар хаан дайр хуугаад экстэцтэйгээ найр хийж тэгээд өөр хуурамшүтэнүүдийг шүтэж өөрийнхөө хүслийн дагуу хийж үлдэж байна. Тэгэхээр тэнд бол хуруу гарч иш хуруунууд бол гарч ирээд гарын арыг харах хуруунууд гарч ирсэн. За тэгээд энэ дээр энэ хуруунууд гарч ирээд үгийг бол бичсэн. Тэхэд бол энэ хаан зурхаж халдаач хөдөлгчдийг бол очруулна чан хашгираад хаанд байгааны мэрийг тэгээд энийг бол унших нь битгий хэл тайлж чадахгүй байсан шүү дээ. Тэгээд энийг бол маргааш харах болно. 3 үгэл бичсэн байгаа. Тэгээд хуруунууд ингэж гарч ирэхэд болов тэр мэдээж дотор нь арцаас баха. За тэгээд түүний хүлэн чичрэл өвдгөн зүс царай нь хойрол зогсч чадахгүй тийм хэмжээний байдалд орж удаа царай нь цанхи гол ихэд. За тэгээд энэ дээр болохоор ерөөсөө өвдгөн хоорондоо чичрээд байсан. Тэгээд хормын дотор болов
маш олон төр хоорон шүтөөнүүд шүтэж байгаа. Хормын дотор бол түүний хөлн жичрэл, царай зүс нь хувирал. Тэгээ энэ гурвууд яагаад гарч ирээд энэ хаан дээр бичигдэж байна? Энийг тайлаа. Ингээд тэр болуулын мэрэгч төлөх сурхаачдаас асуудлууд бол уншиж чадахгүй, тайлж чадахгүйсэн. Харин тэгээ тэр их хатан болвол орж ирээд таны бохат насарыг захирч байх үед бол Даниэл гэдэг бурхны сүнстэй хүн энэс жилгэр мэрэгэн ухаантай. Тэгээд түүний хувьд бол ер босын сүнс мэдлэг оюун ухаан билэг мөн зүүдийг тайлах учир битүүдийг юмсыг нээх хэцүү асуудлыг шийдвэрлэх зэрэг өгөгдсөн байсан. Тэгээд Даниэлийн хааны хэлсэн үгийг сонсъё. Энэ дээр бол энэ утга маш их утга сайн байна. 16-г харах юм бол харин чи тайлыг өгч хэцүү асуудлыг шийдэж чаддаг тухай би өөрөө сонссон гэж хэлж байна. Хэрэг чи энэ бичээсийг уншин утгыг надад мэдүүлж чадвал чамда гэж хэлж байна. Даниэлийн хувьд бол Даниэлийн талаар бол маш их яриа бол гарсан. Би өөрөө бол тийм хүний хүндтэй хүн бол гэсэн тийм зориг байхгүй байсан. Бурханд л үйлчилж байсан бүрэн төгссөн. Бурханд яаж үйлчлэх үү гэсэн зүрх сэтгэлээр постоо цааш үргэлжлүүлэх хүсч монтаж үзүүлж болъё гэсэн бол тийм зүрх сэтгэлээр хийж үйлдэггүй Даниэлийн хувьд бол би яавал эснийг хайрлаж бурхны өмнө би яавал бүрэн төс эзэн дүнчлэх үү гэсэн зүрх сэтгэлтэй байсан. Бурхан Даниэлд мэрэгэн ухааныг өгч хүч чадлыг өгч бүхий зүйлийг харж шинхаа тэр мэрэгэн ухааныг өгсөн. Тэгээ өнөөдөр бол үгийн тэр мэрэгэн ухаан гэсэн сэдвээр дээд өндрийг намжин. Даниэлийн хувьд бол мэдлэгч байсан. Тэгээ мэдлэг гэдэг нь бид нар бол сурах юм бол мэдлэгтэй болно шүү дээ. Харин мэдлэгээр зогсохгүй мэрэгэн ухаан байсан. Мэдлэг, мэрэгэн ухаан энэ хоёр бол хамт явах хэрэгтэй. Үгийн мэдлэг, мэрэгэн ухаан гэж бид нар бол ярьдаг шүү дээ. Үгийн мэдлэг, мэрэгэн ухаан хүч чадал. Тэр үг байгаа учраас хүч чадал байх хэрэгтэй. Эндээс маш их чухал зүйл нь ойлгох хэрэгтэй. Үгийг ойлгох хэрэгтэй. Зүгээр сураад зүгээр нэг мэдлэг болох уу? Бид нэр энэ үгийг ойлгож хянаж тэр хэмжээгээр бурхны хүслийг ойлгож ойлгох хэмжээгээр дуулууртай байна. Дуулууртай байснаар бурхны хаанчлалын талаар бидний бол мэдэх боломжтой. Тэгэхээр бид энийг бол бид ойлгохгүй байж ижил бид нар бол энийг бол ерөөсөө үзэж мэдэх боломжгүй. Иесус ч гэсэн өвчтөе хүмүүстэй би ингэж хийнэ гэдэгт итгэж байна. Намайг хэн гэж байна? Та нар надад итгэж байна уу гэдгийг бол асуу. Тэр хүмүүс ийчээ хүртэл ойлгон итгэхээр эзэн бол асууж байсан. Тэр хүмүүс өөрөөсөө асуух зэрэг байхгүй байсан. Ягаад тэр ойлгож байсан учраас Иесний хувцсан хүрээд итгэж байсан бол зарим хүмүүс ойлгосон хэрнээсээ та үгээ өгөөч. Иесэн таны үг ямар үг вэ гэдгийг би мэдэх учраас та үгээ өгөөч. Гэх юм бол миний бас зарц идэгнэ гэж бол хэлж байсан ч хүмүүс байсан бурхны үг ойлгож байгаа учраас тэгэхээр бидний энэ үгийн мэдлэг мэрэгэн ухаан бидэнд хэрэгтэй. Үгийн мэдлэг мэрэгэн ухаан байх юм бол хүч чадал байна. Даниэлийн хувьд бүх зүйлийг тайлж байсан. Даниэл юуг сайн хийж байгааг хараарай. Тэг зүйлийг тайлна. За тэгээд энэ утгыг надад мэдүүлээ.
зарим хүмүүс нэг юм яриад байдаг, юу ярьж байгаа юм бөө, тэр юу яриад байгаа юм. Бид нар үг байхгүй учраас үгийг дамжуулахад ойлгохгүй хүмүүс байна. Гэхдээ үгийн мэдлэг мэрэгэн ухаан байгаа хүн үгийг ярих тусам, хэлэх тусам тэр утгыг бол ойлгох чадал байна. Тэр ямар утгатай юм бэ хэр? Маш их тодорхой ойлгоно. Үг гэдэг нь маш их тодорхой бичигдсэн. Тэр бол үгийг сонсох тусам сонсосон ойлгохгүй байна гэдэг мэн. Бас хэр хэмжээ байна. Зарим хүмүүс болохоор үгэнд анхаардаггүй учраас үгийг хичнээн ярьсан ч гэсэн анхаардаггүй. Зарим хүн үг байхгүй учраас хичнээн ярьсан ч гэсэн ойлгодоггүй. Гэхдээ бурхны үг, үгийг бол бид нар хэцүү болгож байгаа юм биш. Тэр үгийг сонсох тусам бүх зүйл ариун болон цэвэр болно. Тэр энэ утгыг харна гэх юм бол энэ дээр грек хэл дээр харах юм бол эргэлзээг байхгүй болгоно. Оюун билээр бусын мэрэгэн ухаан чамаас болсан байх. Тэгэхээр бид нар сайн мэдээс эхлээд маш их тодорхой байх хэрэгтэй. Би кемпи та бүгдэд хэлсэн энэ сайн мэдээг хэцүү биш. Хамгийн амархан ойлгох гэдэг мэн сайн мэдээ ивэл итгэл. Бид нар бол энэ дээр бол тайлбарлахын тулд цаг гаргадаг боловч 5 минутын дотор ойлгохгүй болохгүй гэж бол хэлж байгаа биш л дээ. Гэхдээ бид нар энэ сайн мэдээг бол маш их тодорхой тайлбарлах хэрэгтэй. За би бол та нар гэж энэ шидэ бид нар энэ зүрх сэтгэл бидний юм бодол бидний сурсан зүйлүүд л маш их тийм асуудалтай учраас нэгд нэгэнгүү бол сайн ойлгон үгийг ойлгох юм бол тэгэхээр энэ юм амархан байсан мэдээ яг ойлгохгүй юм болоо. Тэгж ойлгуулна гэдэг нь ариун сүнсний мэдлэг мэрэгэн ухаан хүчтэй тийм зүйлүүд бол байх хэрэгтэй. Ариун сүнсээр ярина гэдэг нь энэ сайн мэдээг бол ойлгохоор тайлбарлах хэрэгтэй. Сайн мэдээ гэдэг нь хамгийн амархан бид нар бол гэм нүгэлтэн учраас мөхөхөө зүр аргагүй байсан. Гэм нүгэлтэн учраас бид нар яагаад гэм нүгэлтэн болсон юм бэ гэхээр бид нар гэм нүгэл хийснээр гэм нүгэлтэн болсон юм шиг гэм нүгэлтнээр төрсэн учраас энэ анханасаа эхлээд Адам, Ева тэр гэм нүгэл хийсэн учраас бид нар бол хөдөлгөлтөнд түүний дотор сүнсээр үүссэн учраас гэм нүгэлтэн. Гэм нүгэлтэн өөрөө бол амьдрах боломжгүй, өөрийгөө авахч боломжгүй, мөнхөө өсөр явах боломжгүй, гэм нүгэлтэн хүмүүстэй харилцаа бол боломжгүй. Энэ болгоны бүхэн бол бүгдийг бол шийдэж өгсөн ч үгүй амин. Яаж? Бурханы хүү Есүс Христийг хүн төрлөختөнд илгээж, тэр бол Есүс, тэр үг махбод болж ирсэн нэг, тэр бол Бурханы хүү, тэр бол Бурхан. Энэ бол маш их тодорхой ойлгоход болно. Тэр инээд тэр бол Бурхан, Бурхны хүү, ахотой мэрчи бидний гэм нүглийнхлээ содлогц. Бидний гэм нүглийн золиос бол бидний өрийн төлөө юм золиос болсон. Тэр бидэнд бол амийг өгсөн. Энд бид нар итгэхэд л бол намайг итгэх юм бол бид нар гэм нүглийн үйлчлийг авна. Итгэх юм бол бид нар дахин төрнө сүнсээр. Итгэх юм бол бид нар Бурхны хүүхдүүд болно. Юунд итгэж байна гэхээр Бурхны хүү Есүс Христ Бурхан түүнийг илгээж бидний гэм нүглийн төлөө өгөн загалмаа цоглогдсон дахин амьсан гэдэгт итгэх хэрэгтэй. Энэ бол бидний үйлс биш, итгэлээрээ. Үүнд итгэж байгаа учраас итгэхийн тулд сайн ойлгох хэрэгтэй. Сайн ойлгож итгэх юм бол үгийг харах юм бол Ethiopia руу явж байсан. Ethiopia-гийн Трампын сайд руу явж байхад Филиппес надад баптизм өгөөч, усан баталгаа өгөөч. Тэгэхэд та бол итгэх болно гэж Иесус Христ Бурхан үү гэдэгт итгэж байна. Окей. Тэгээд усан баталгаа өгч байсан. Шоронд байсан Илч, Паул, Шилэн хоёр хамт магтаж байсан.
Тэнд бол газар хөдлөл бүхий хав гинж тайлагдсан хаалга үд онгоогоор Тэнд байсан харуулын дарга бол би яавал авал авах вэ гэж хурдл асууж байсан шүү дээ. Билч Паул болохоор юу гэж хэлсэн бэ? Ийм тийм юм хэлдэг вэ? Та Есүс тэгээ гэж хэлсэн. Та авралыг авна. Амийн тэгэл дуусах. Та тэгж хийх ёстой, ингэж хийх ёстой гэж үлээгээгүй. Тэндээс бол би юу хийх ёстой вэ гэж асуусан. Эзэн Есүс Христэд итгэ гэж хэлсэн. Тэр итгэлийн сайн мэдээ үг. Болов тийм хэцүү бишээ. Тэрийн бодол санаа л тийм хэцүү учраас тэр энийг ойлгох чадал хэрэгтэй. Дамжуулах мэрэгэн ухаан хэрэгтэй. Тэгэхээр энийг бол маш сайн тодорхой бусдад дамжуулах юм болов. Хинч байсан. Ойлгом, итгэн. Тийм болохоор чи хүүхчийг итгэ гэж хэлж байна. Хүүхэд гэдэг нь сэтгэл хөдлөлтөд би үргэлж чиийг бол ингэж хэлж байна. Чи ахин хамгийн том юм бэ? Хүн бэ? Хэрэл бурхан гэж зааж байна. Тэр бол мөнгөд оршигч. Том оо гэж хэлсэн. Том оо гэж хэлсэн. Миний хүү. Сансар хотруугаас агуу том төсөл байхгүй. Гэж бол одоо би бол зааж байна. Аавын бүтээсэн гэж хэлсэн. Хин чи юу бүтээсэн? Хин энэ ертөнцийн бүтээсэн гэхээр чи юу маань бурхан бүтээсэн гэж хэлсэн. Тэгэхээр тэр бол бурхны хүү хэмбэ гэхээр Есүс гэл би бол хүүдээ болоод багвагаар цааж байна. Энэ бол амархан. Энд бол ерөөсөө асуух юм ба. Хариултаа чи юу ч гэсэн миний хүү. Тэгээд бурханд ч гэсэн хүү байна. Тэр бол Есүс гэж шинэг нэгэн гүйж цааж өгч байна. Энэ бол амархан. Хүүхчийг сонсоол. Ойлгоод итгэхэд болно. Харин энэ дамжуулж байгаа тэр ярь сайн мэдээ ярьж байгаа хүнд мэрэгэн ухаан хэрэгтэй. Энэ бүхэл тэр мэрэгэн ухаанаар бүхэл ертөнцийн тэр мэдлэгийг даван гарах бурхны ариун сүнс нэвч чадал хэрэгтэй. Энийг дамжуулж хүлээж авч байгаа хүмүүс ч гэсэн сайн ойлгох. Даниэл бол энд маш их сайн байсан. Даниэл ирэх юм бол санаа зовх юм байна. Ойлгоно. Гэж байсан шүү дээ. Хичнээн сайхан билээ. Бид нар ч гэсэн бас Даниэл шиг нэг амьдрах хэрэгтэй байна. Хин ама нэх юм бол ойлгохоор. Энийг бол маш их сайн ойлгож байна. Энэ шүү дээ. Тэгээд ирээсээ цүнлэн гарах хэрэгтэй. Тэгэхээр үнэхээр мэрэгэн ухаан байх юм бол хүмүүс бол энийг ойлгож итгэж үгүй мэдлэг мэрэгэн ухаан гэдэг бол энэ. Ойлгох хэрэгтэй. Ром номын 8:16 харин. Ром 8:16 дээр бидний бурхны хүүхдүүд гэдгийг сүнс өөрөө бидний сүнстэй хамт гэрчилдэг. Амен. Маш их тодорхой. Ариун сүнс өөрөө бидний сүнстэй хамт гэрчилдэг. Үгийг гэрчилнэ. Тэгэхээр энэнийг бол бид нар дамжуулах хэрэгтэй. Ариун сүнс үгийг дамжуулах тэр хүнийг түүнд тусалж үгийг ойлгохоор мөн хамчи юу гэдэг мөн хамгийн дээд сургаан сурхан болон түүний илээс Есүс Христийг мэдэх түүнийг дамжуулж байгаа тэр нэгэн тийм эрхэмжгүй сайн мэдээ дамжуулж байгаа тэр хүмүүсийн хүл үзэсгэлэнтэй гэж хэлсэн шүү дээ. Тийм их хэрэг жоохот. Тэгэхээр бид нар Даниэл шиг Даниэл бол ариун сүнсийг аваагүй байсан гэхдээ мэдлэг мэрэг ухааны хүлээг авсан.
бидний хувьд бол айрын сүнсийг хүлээн авсан үгийн мэдлэг мэргэн ухаан хүч чадлаар дүүрэн байж үгийг сайн дамжуулсан гэрчлэгч нар байхыг хүсч байна. Гэрчлэгч нар байж ийм гайхамшигтай юм бол дайны шиг тэр хүмүүсийг бурханд итгүүлж чинхэн итгэлийн амьдралаар амьдрахыг Есүсийн нэрээр зөөж байна. Тэнгэр дэх бидний эцэг минь таны нэр ариунаар дуурсагдаж таны хаанчлал ирэх болтугай. Хүсэл тань тэнгэр чигэн газар дээр биелэгдэх болтугай. Өдөр тутмын далхыг энэ өдөр бидэнтэй өгөөч. Бид өртөнгүүдээ үйлчлэсний адил бидний өрийг уучлаач. Бидний сорилтанд бууруулаач. Дэлгэж очих хаанчлал очих болтугай. Хүнхүү тань. Амен. Да, ты